Бид иргэн бүрийн хүсдэг хүн бүрт хүртээмжтэй эдийн засаг нийгмийн одоо оролцоо хийх. Тэгээд бүтээгдэхүүн үйлчлэгээр дамжуулаад нөгөө цахим засаглал түүнийг одоо бий болгосноор бид нэгдүгээрт одоо ажил төрлөө хөнгөвчлөх, хоёрдугаарт одоо төрийн ил тод нээлттэй байдлыг бий болгох, төрийн үйлчлэгээ цахимжуулах тод болохоос эхлээд төсвийн хөрөнгөөр худалдан авдаг бараа бүтээгдэхүүнүүдэд бүгдийг цахим дэлгүүр шилжүүлэх юм болон нөхцөл үүсэж байгаа. Өнөөдрийн Mind Mongolia буюу одоо бид чинь ярьдаг уул ухаагаа ухаж одоо ажиллахаас гадна оюун ухаанаа баялгаа олборлож бид ингэж мэдлэгийн эдийн засгаа бий болгоё гэж. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын эдийн засгаа хөрвүүлжүүлэх гол нэг одоо хөшүүрэг гэж үзэж байгаа зүйл бол мэдээж цахим засаг зүгээр дамжуулсан эдийн засгийн төрөлжтэй бий бол мэдээж одоо бид нэр хүн төрөлхтний ажил амьдрал өдөр тутмын одоо хэрэглээг цахим мэдээлэл технологи цахим хэрэглээ тийм л оюун ухаан зүгээр төсөөлөх юм боломжгүй одоо 900-д амжирч шүү дээ. Тэгэхээр бид өнгөрсөн хугацаанд одоо бас магадгүй технологийн зарим одоо аж үйлдвэрчтэй хөсөлчлөл гэдэг олон зүйлүүдээс багдгүй хоцорж ирээд өнөөдөр эдийн засгийн хувьд хөнгөлөлттэй байгаа ч гэсэн энэ цахим засаглал цахим одоо шинжилгээ өөрчлөлт хөгжлөөс хоцорч болохгүй учраас хэрэгжүүлж бүх дэлхийн ертөнцийн хөл нийлүүлж өөрсдийн өссөн хэмжээнд хэрэглээгээ хангаж зогсохгүй энэ улс орныхаа эдийн засаг нийгмийн одоо хүртээмжтэй энэ бүтцийг бий болгох боломжн хүрдэг учраас энэ маш чухал арга хэмжээ болж байна. Өнөөдөр жишээний Mind Mongolia руу одоо орсноор бид төр авдаг цахим одоо харгам хангам системүүдийг нэг хүний үзмжээр эсвэл нэг албан тушаалтны захиалгаар эсвэл одоо нөгөө чадлтаа боломжтой навдаг гэдэг биш хүн болгон оролцох боломжийн бүрдүүлэг өгч байна. Өөрөөр хэлэх юм бол А гэдэг компани харгам хангамжийн компани байгаа тэрийгэ хүртээм нийтийн хүртээм зуулгах чаддгүй байсан бол энэ цахим дэлгүүрт суулгаснаар бүх одоо хүмүүсийн хүртээмж болох боломж нь нээлттэй болчих. Тэгээд бидний яриад идэв ил тод нээлттэй засаглалыг болох гэж чинь. Тэгээд төрийн худалдаа авах ажиллагааны асуудал байна. Төрийн худалдаа авах ажиллагаа татвар хөдөлгөөчдийн хөрөн мөнгөөр худалдаж авдаг бүх бараа бүтээгчд хүн эргээд нийгэмдээ өгөөж чанар хүртээмж болж очих ёстой. Гэтэл энэ бүхний бий болох асуудал чинь өөрөө нэг танил талаараа эсвэл нэг даргын үйлчлэгээр шийдэгдэг байсан бол одоо төрийн худалдаа авах ажиллагаа тэр чигт сахин болгож байгаа. Үнээс хамааралгүй. Ямар нэгэн албан тушаалтнаас хамаардаг болгож байгаа. Тэгэхээр тэр их одоо төсвийн хөрөнгө татвар төлөгчдийн мөнгө хамгийн их мөнгө, хамгийн их хардлага, хамгийн их одоо ил тод бус үйл ажиллагаа төрийн гэсэн нэртэй болоход наалтцаг явж идэг учраас энэ бүхнийг цэгцлэх том алтан болж байна гэж ойлгомжтой. Ингээд цаашлаад үзэх юм бол одоо дэлгүүр хоршоо гэдэг юм уу усад бүх одоо үйлчлэгээл цахимжуулж байгаа юм одоо цаг үед бид нэр төрийн бүх үйл ажиллагаа одоо барилга байгуулалт, зам зээл бүтээц төрийн худалдаа ажиллагааны одоо чиглэлээр явуулдаг бүх ажлууд бол цахимаар ингэж одоо үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг.